Та бүхний ямар амгалан гарч бинчлээ. Монгол Улсын Их Хурлаас 1996 он шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлын тухай хуулийг батлан мөрдүүлж академийн үйл ажиллагааг хууль эрх зүйн хувьд зохицуулж иржээ. Тус хуулийг хэрэгжүүлэх хугацаанд бий болсон улс орны болон салбарын хөгжлийн бодлого, хууль эрх зүйн шинжилэл, дэлхийн улс орнуудын шинжлэх ухааны технологийн хөгжлийн чиг хандлагатай аюултуулан энэ хуулинд зарим нэмэлт өөрчлөлтийг оруулах шаардлага хэрэгсэл шаардлага үүссэн. Шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл боловсруулах хэрэгцээ шаардлагын урьдчилсан судалгааг Монгол Улсын Их Сургуулийн Хууль зүйн сургуулийн судалгааны багаар гүйцэтгүүлсэн. Судалгааны баг шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгцээ шаардлагыг тодорхойлж тайландаа тусгасан. Судалгааны ажлын тайланд тусгасан зөвлөмж дүгнэлтийг үндэслэн шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар салбарт тулгумдсан асуудлуудыг шийдвэрлэх нь зүйтэй гэж үзсэн байна. Шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлын хууль нь 3 бүлэг 10 зүйл 52 хэсэг 62 заалттай байгаад хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 7 хэсэг заалт нэмэгдэж 10 хэсэг заалтад ямар нэгэн хэмжээгээр өөрчлөлт орсныг тооцуулт тус хуулийн 27.4% нэмэлт оруулалт нэмэлт өөрчлөлт хийгдсэн болно. Энэ хуулийн төслийн зарчмын шанартаа дараах өөрчлөлтүүдийг оруллаа. Хуулийн төслийн 1-р бүлэг шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлыг тодорхойлж улс орны нийгмийн эдийн засгийн хөгжилд үзүүлэх нөлөөг нэмэгдүүлэх чиглэлээр шинээр том ялж хуулийн төслийн холбогдох заалтууд нэмж тусгаж өглөө. Шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлыг хэт ерөнхий оновчтой бос тодорхойлсон хуулийн агуулгыг хүрээгдэлж шинжлэх ухааны академийн судалгаа хөгжүүлэлтийн ажил эрхлэх нийгмийн соён гэгээрүүлэх үндэсний соёл хэл түүх өгсаатны өв зүйн уламжлалыг судлах хамгаалах зорилгоо шинжлэх ухааны төрийн төв байгуулах байхаар тодорхойлж өгсөн. Иймэрхүү шинжлэх ухааны академийн чиг үүрэг нэмэгдж байгаатай холбогдуулан академийн бүтцийн нэгжийг мөн бүлэгт шинжилж зохиол тусгасан болно. Хоёрдугаарт нь Монгол Улсын Ерөнхийлөгчийн зарилгаар шинжлэх ухааны академийн гишүүд олгож байгаа академийн чиг хэрэгм хүртэж байгаа зохицуултыг хуульчилж мөн академийн чиг үүрэгтэй холбогдуулан үндэсний түүх соёл усаатны зөв археологи, палеонтологийн эрдэмтлэгэний музейг академийн арианд ажиллаж болох зохицуултыг нэмж тусгаж өглөө. Шинжлэх ухааны академийн үйл ажиллагааны цар хүрээг нэмэгдүүлэх, удирдлага зохион байгуулалтыг боловсрон гол зорилгоор академийн удирдлагын дэд байгууллага бүтцийн нэгжүүдийн чиг үүргийг тодорхойлж удирдлагын бүрэн эрхийг эрхийн хугацааг хуульд нэмж тусгаж өглөө. За энэ асуудлыг хэрэгжүүлж шийдвэрлэж өгөхийг та бүдээс хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.